хүний эрүүл мэндэд хор нөлөөгүй байгалийн цэвэр модоор бүтээгдсэн. Дэлхийн стандартад нийцсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмж, техникийн хүчин чадал, олон жилийн туршлагатай шилдэг дизайнеруудын шилмэл загвар, үйлдвэрлэлийн нарийн зохион байгуулалт мэрэгжсэн чадварлаг хамт олон. Эрүүл аюулгүй тав тухтай амьдралын төлөө сэтгэлэн шингийн бүтээсэн цэвэр модон тавилгауд дэлхийн өнцөг бүлэн бүрт түгээгдэж байна. Дэлхийн хэрэглэгчдийн сонголт дээд зэрэглэлийн тав тух цэвэр модоор хийгдсэн Европын холбооны улсуудын чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан Польш тавилгыг Монголынхоо хэрэглэгчдийн бид ойртуулж BSP-ийн бүх салбар дэлгүүрүүдээр дамжуулан борлуулж байна. Таны хүсэлд нийцүүлж хэрэглэгийг тань бүрэн хангаж эрүүл амьдралын орчинг бүрдүүлэхийн төлөө бид алхам тутамдаа хичээн ажиллаж байна.